Бид өнөөдрийн дугаарынхаа хамгийн эхний зочноор ажилт төр эрдэс баялагын сай тухайг урьлаа. За, улсын төсөв хилцлэхийн өмнөх хоёлоо ярилцж байна. Тэгэхээр Монгол улс мэдээж нүүрс эрдэс баялагынхаа гол орлогороо тийм үү? Төсвийн орлогыг бүрдүүлдэг улс. За, ирэх жилийн төлөв байдлыг хоёлоо ярилцъя. За, энэ өдрийн мэндийг үзэгчдэд хүргэе. Монгол улсын их хурлын одоо үндсэн хуулийн хүрээнд 126-аас 3 намын хамтарсан засгийн газар байгуулагдсан. Энэ хүрээнд Уулуурхан хүнд үйлдвэрийн яамыг ажилт төр эрдэс баялагын яам болгож өөрчилсөн байгаа. Тэгээд энэ дээр бол ажилт үйлдвэрийн салбараа ер нь нэлээд төлхөө урд нь хөгжүүлээ. Тэгээд эрдэс баялагын салбар бол мэдээж одоо таны хэлсэнчлэн Монгол улсын тэргүүлэх салбар болсон. Хөгжөж хүчин. Тий. Одоо улсын төсвийн 3.1 дотоодын нийт бүтээгдэхүүний 3.1 экспортын арлагын 93% дангаараа бүрдүүлж байгаа ийм салбар. Тэгэхээр энэ бол маш том салбар. За, манайд бол Уулуурхан одоо үндсэн 5 бүтээгдэхүүн дээр голлоод, за тэгээ бусад дагалт бүтээгдэхүүнүүдийг олборлж боловсруулалт хийхийн хийж экспортод гаргаж одоо гол орлого олж байгаа. За, энэ 5 бүтээгдэхүүнд бол мэдээж хамгийн өндөр орлогыг бол нүүрс, зэс, алт, жонш, төмрийн өвтөр, за тэгээд одоо бусад дагалт материалууд гэсэн ийм одоо бүтээгдэхүүнүүдээр орлого олж байгаа ийм салбар байгаа. Энэ 7 өдрийн тухайд хоёулаа ярилцлага хийж байгаа гол шалтгаан нь болохоор засгийн газрын хуралдаанаар эрдэс баялагын одоо өөрөөр хэлвэл баялагын сангийн тухай хуулийг оны сонгол өмнө баталсан. Энийгээ жоохон шинэчилчлээ гэж харсан тийм агуулгын хувьд яаж баяжуулав? Иргэдийн амьдралд энэ уулархаас олдог зүйл маань төсвийн орлогоос илүү яаж оруулах вэ? Тухайлбал нэг орон сууц, эрүүл мэнд, боловсрол гэдэг сонгол өмнө яригчсэн хөтөлбөрүүдийг одоо яг өргөжлүүлж хэрэгжүүлэх зүг үү? За, энэ дээр та яг хэллээ, сонгуулийн өмнө хавар 4 сард үндэсний баялагын сангийн тухай хуулийг баталсан. За, энэ бол нөгөө Норвегийн сан гэдэг шиг тий, одоо Сингапурын сан ч гэдэм юм, энэ шиг ингээд Уулуурхан орлогоосоо тодорхой сан бүрдүүлээ. Энэ сангаасаа ард иргэд рүүгээ хуваалах замаар, өөрөөр хэлбэл нөгөө үндсэн хуулийн 6-2 баялаг бүх ард түмнийх байна гэдэг заалтыг хэрэгжүүлэх үндсэн дээр бодлого дээр хоримтлын сан үүсгээд үүнийг эрүүл мэнд, боловсрал, орон сууцчлах гэсэн энэ үндсэн одоо салбарууд руу хөрөнгө оруулалт хийх замаар иргэд рүүгээ баялгаа хүртээмжтэй хангая гэсэн ийм зорилготой. За, тэгээд үндэсний баялгийн сангийн тухай хуулийн дотор хоримтлын сан бүрдүүлэх гэж яваа. Тэгэхээр энэ хоримтлын сан бол яг өнөөдрийн байдлаар нэг 500 орчим тэрэм төгрөг бүрдсэн ихний ээлж нь. А, энийг явал голчлон орон сууцны салбар руу оруулахаар ингээд төлөвлөд явж байгаа. За, саяны таны хэлсэн одоо засгийн газар дээр шийдвэр гаргасан асуудал бол үндэсний баялагын сангийн тухай хууль болон ашигт малтуудын тухай хуульд орсон өөрчлөлтийн дагуу энэ одоо стратегийн ордуудын 34% одоо төр давх хүртэл хувийг төр давх энэ одоо хуулийн заалттай энэ хуулийн хэрэгжилтийг хангах зорилгоор стратегийн ордуудын одоо хил заагийг тогтоох, за стратегийн ордоо одоо манайд чинь яг баталчихсан 16 стратегийн орд, за нэмэх нь одоо батлахад бэлэн 39 одоо стратегийн ордод бүртгэхээр бэлэн байгаа ийм ордууд байна. Тэгэхээр энэ харилцааг зохицуулах, өөрөлдвөл тэр одоо ордуудтай засгийн газар урьж хилцэл хийж хэдийн хэмжээний хувийг энэ одоо улсын төсөвдөр авах вэ? Улсад бүртгэж авах вэ гэдэг асуудлын талаар тогтоол гарсан, маш чухал тогтоол гарсан байна. Энэ бас яг сонгуулийн өмнө яригдаа. Жишээлбэл МАК стратеги орд мөртлөө хувь эзэмшилтэй 30 гаруй жил яваад ирлээ гэж нийгэмдээ яриа их ярьсан. Энэ асуудлын яг албачиж тогтоол нь гараагүйсэн. Хууль нь их хурлаар батлагдсан, сая тогтоол нь гарч ирнэ гэж ойлгож болох уу? Тий. Ер нь бол яг өнө одоо манайд чинь ашигт малтмын тухай хууль 2006 онд анх одоо батлсан ашигт малтмын тухай хууль гэж байгаа. За, тэгээд тэрэн дээр сая энэ хаврын үндэсний баялагын сангийн тухай хууль батлагдсан, ашигт малтмын тухай хуульд бас нэмэлт өөрчлөлт орулсан. За, урд нь жоохон тодорхойгүй одоо зүйл байсан тийм ээ. Өөрөөр хэлбэл энэ 34 хүртэл хувийг одоо компани одоо орд юм биш, компани 34 хүртэл хувийг үнгүүгээр үзэмших одоо заалт энэ хаврын үндэсний баялагын сангийн тухай хуулийг дагаж орсон өөрчлөлтөнд орсон. Тэгэхээр энэ одоо хуулийн хэрэгжилтийг хангуулах засгийн газрын одоо тогтоол буюу засгийн газар одоо хуулийн хэрэгжилтийг хангуулах үүргээ хүлээж энэ асуудлыг хилцэж байгаа. За, манад байгаа одоо яг стратегийн ордонд байгаа 16 ордын 8 ордынх нь хил хязгаар нь бол тогтчихсон. Өөрөөр хэлбэл яг энүүгээр лиценз нь энүүгээр хязгаарлагдана гэдэг хил хязгаар нь тогтсон. Үлдсэн 8 ордыг нь одоо тогтох, энэ дотор тухайлах юм бол оюутлын орд орж явах жишээтэй. Тэгээд
Дахиад энд өмнө нь хуулиар одоо 39 ордыг зааж өгöd. А тэгээд тэр ордоо одоо стратегийн орд болгох одоо асуудлыг засгийн газарт үүрэг болгочихсон. Тэгэхээр одоо энэ асуудал нь шийдэгдэггүй явсан асуудлыг шийдвэрлэх шийдвэр гарсан гэж ойлгож байна. Хувийн хөвшлтэй та түрүүн ойлголцох асуудал ирсэн. Яаж ойлголцох? За энэ дээр бол засгийн газар хэрэглэх газрын дараа учрал сайдад энэ тогтоолын одоо заалтаар үүрэг олгосон. Энэ дээр тухайн хувийн хөвшлөлтөд эхлээд урьж уулзаад хилцэл хийнэ. За хууль ийм байна. 34% үнэгүйгээр эзэмших асуудал байна. А тэгэхээр энэ хүрээндээ ийм асуудал болох нэ. Танай орд ер нь ямар шоу хэмжээний үнэлгээтэй хөрөнгө оруулалт хийгдсэн үү гэдээ ингээд ярилцаад за тэгээд энэ хуулийн дээр хуулийг хэрэгжүүлэх явц дээр одоо хэдүүлээ хилцээрт орж энэ асуудлыг ярилцсан гэдэг байдлаар эхний ээлжинд урьж уулзна. За тэгээд дээрэс нь энэ дотор нь заалт нь бол орох одоо 34 хүртэл хувиа хэдийн төрд байх юм. А дээрэс нь ашигт малтмын нөөц ашигласны одоо төлбөр байдлаар 5 хүртэл хувийг одоо төлөх юу эзэмшүүлэх гэдэг юм дид заалтууд бас байгаа. Тэгэхээр энэ дээр бол эхлээд ямар ч байсан төр шууд ингээд тасгээд авах биш хилцэл хийх ийм одоо үүргийг энэ засгийн газар тогтоод өгсөн баг. Хавар хуулийн хилцүүлэхийн явцад бас нэг анхаарал татсан асуудал эдгээр стратеги ордууд IPO хийх ёстой. Олон улсын зах зээлийн үү Монголын зах зээлийн үү хамаагүй тийм үү? Тодорхой хувиа хувьцаагаа олон нийтэд санал болох ёстой гэдэг асуудал бас яригдсан. Тэгэхээр уг нь бол хуулийн дээр 10% гээд бүр тодорхой цаацсан олон жил хэрэгждэггүй нэг хуулийн заалт баг шүү. Тэр энийг хэрэгжүүлэх гэж явуу эсвэл ахаад өөр шинэ хуулийн зүйл заалт хийсэн үү? Энд хугацаа байгаа юу? За яг энэ дээр бол одоо бас яг нарийн ярих юм бол та бүхэн ярилцлагын цаг нэлээ өрөх багтах бах. Тэгэхээр ер нь юу хэлж байгаа нь гэхэлэр бас энэ хуулийн дотор бас нэг зүйл заалт байгаа нь одоо улсын төсөөр хөрөнгөөр хайгуул хийгдсэн ордын 50 хүртэлх хувийг одоо төрд эзэмших гэсэн нэг заалт байгаа. За дээрэс нь хувийн хвшлэр одоо хайгуул хийгдсэн ордын 34% хүртэлх гэдэг нэг асуудал байгаа. Тэгэхээр нэлээд одоо нарийн зүйл заалтууд байгаа. Тэгэхээр энэ дээр бол одоо бас задлж ярихад бол бас цаг орно. Цаг хугацааны хувьд энийг хэрэгжүүлэхэд хэр удах байл гэдгийг санах. Тийм, ер нь бол одоо ингээд манай аж үйлдвэр эрх зөвлөгийн яам ажилд орцсон байгаа. Энэ засгийн газрын тогтоол биелүүлэх одоо зорилгоор засгийн газараас оны 4-р хуулиар багтаан хуралдаанд оруулж шийдвэрлэх цаг хугацаатай өөрөө өгсөн байна. Энэ ондоо буюу ердөө 3 сар тогтоо. Тий, одоо 12 сарын 31-ээс өмнө гэж ойлгож байна. За, түрүүн та хэлсэн 3 нам нэгдээд эвслийн засгийн газар байгууллаа. 100 хоног төгчөн штэ. Маш эрчимтэй ажиллаад байгаа харагдчихлаа байна. Гэхдээ ер нь илүү их тийм том нүсэр салбар нь танах. Үр дүн харагддаг нь удаан байдаг. Зүгээр саний энэ оны өмнө сонгуулийн өмнө батлагдсан хуулиудыг хэрэгжүүлэхээс хавлаад засгийн газрын тогтоолоос ийм хурдан хуулийн дагуу гарч байгааг хорхон үтсэн л дээ. За, эрч хүчтэй ажиллаад энэ ардчлалын ард гарахад таад хэрхэн ажиллаж байна? За, засгийн газрын 100 хоног маань 12-р сард болно. Тэр нь ягаад гэвэл засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг улсын хурлаар батлуулснаас хойш гэж ингэж ойлгож болно. За, байгуулагдсан саясаа биш үү? Тийм, хоног хугацаа бол ингээд гүйж байгаа. За, мэдээж засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр батлагдаад энэ 3 намын хамтарсан засгийн газар бол нэлийн том амбицтай, том зорилттой явж байгаа. Тэр нь юу гэхээр өмнө нь одоо улс төрчөд шийдүүлж чадахгүйсэн асуудлуудыг улс төрчлөлтөд хойш нь тавьж хагаад улс орны өмнө толгомдсон байгаа. Ялангуяа ард иргэдийн амьдрал руу чиглэсэн энэ томоохон төслүүдийг маш хурдтай шийдвэрлэх гэдэг ийм зорилготой явж байгаа. Тэгээд энэ ч хүрээнд саяны таны хэлсэн асуудал орж ирсэн. За, 14 мега төсөл хэрэгжүүлэхээр одоо зорилт тавиад орж ирсэн. Энэ дотор бол одоо манай салбар дээр гэхэд зөв сайлуулах үйлдвэр, гангийн үйлдвэр, нүүрс хиймийн үйлдвэр, за дээрэс нь газрын цусны үйлдвэрийн бүтээн байгуулалт гих мэт асуудлууд орж ирж байгаа. Тэгэхээр ер нь бол асуудал бас жоохон их байна. А дээрэс нь засгийн газрын 100 хоногийн хүрээнд засгийн газар дээр албан даалгавар одоо батлагдаад албан даалгавраа биелэлтээр нь ингээд одоо яандуудаа ажлаар нь ингээд шахаад явж байгаа. За, тэгэхээр маш их ажил байгаа. Гэхдээ нэг зүйлийг хэлэхэд одоо Монгол улсын эрх ашиг байна, ард иргэдийн эрх ашиг байна. Бид бүхэн энэ хамтарсан цаг хугацааг нэг хоног их ч гэсэн үр бүтээлгүйгээр өнгөрөх эрх байхгүй. А дээрэс нь энэ ажлууд дээр нэлээд одоо улс төрийн эр зориг
мөн одоо бас нэг одоо юу гэдэг юм бэ? Эр зоригтой юм да тийм ээ. Зориг гаргаж бас хамтдаа сууж шийдвэрлж явахгүй бол энэ гацаанд орсон асуудлуудыг одоо гацаа зангилаагийн тайлхад бол нэлээд одоо асуудлууд байна. Таны сая хэлсэн том төслүүд дотроос зөвхөн нэг үйлдвэрийнхэн гэхэд тээзүү 1-2 жил бичигдэн. Бас хугацаа авна тийм үү. Тэгэхээр ер нь бол улс төрчилт байтугай ер нь бүр маш хурднаар хийхгүй бол бас үр дүнгийн үсгэд хэцүү юм байна. Энэ засгийн газрын хувьд. Тийм. За засгийн газрын одоо орж ирээ шинэ засгийн газар орж ирээ төсвийн тодтогдол хэлсэн. Төсвийн тодтоглоор энэ том төслүүдийн зураг тэмдэгнүүд дээр тодорхой санхүүжилтүүдийг бол нэмж баталж гэсэн өөрөөр зөвлөх үйлчилгээ тийм. Ингээд энэ боломжуудыг бид нар ашиглах л ёстой. Одоо санхүүгийн жил дуусахад дахиад бүтэн 3 сарын хугацаа байна. Энэ хооронд бас мэдээ цоо шинээр эхэлж байгаа ажил бол удан. Гэхдээ жишээлбэл манайх дээр ихэд одоо энэ зөв сайлуулах үйлдвэрийн гэхэд тээзүү судалгаа бүр дид үтц нь хүртэл ингээд нэлээн одоо өндөр хөвтэйгээр хийгдсэн байгаа юм төслүүд. Тэгэхээр цахаас нь барьж аваад хийн. Цаг хугацааны хувьд бол бид нар яарахгүй бол бас энэ одоо Монголын сонгуулийн цикл 4 жил энэ хугацаанд тий амжихгүй. Тэгэхээр өнөөдөрс эхлээл ер нь яаруу тавчуу ажилд орч. Аха, зис боловсруулах үйлдвэрлэл хэд л ингээл сайн шандад барин эрдэнтийг төвшин. А тэр бол асуудал бол тий. Наа байршлаас ахвала шийдтсэн юм байна мó. Тий. А байршлын хувьд бол шийдтсэн асуудал байгаа. Тэрэн дээр бол миний хувьд ч гэсэн 100% итгэл үнэмшилтэй байгаа. Ягаад тэгвэл эрдэнтэд төр тэнд гаргаж байгаа зүйн бажимлал нь байна. А дээрэс нь энэ үйлдвэр технологийн паркийг барихад хамгийн нэг номерийн өвчин зүйл, хүний өвчин зүйл. Тэнд 100 гаруй мянган иргэнтэй яг энэ үйлдвэрийн одоо менталити суудсан бэлэн боловсон учраас тэнд байгаа учраас энийг бид нар түшиглэхээс өөрөөр гахгүй. За дээрэс нь 60 гаруй сая долларын хөрөнгө оруулалтаар эрдэнт үйлдвэр маань энэ үйлдвэр технологийн парктаа хэрэглэгдэх дид үтцийг 24 онд 95%-тай гүйцэтгэлтэй хийхээр ингээд бэлтгэсэн. Тухайлх юм бол зам, төмөр зам, цэвэр бохир усны асуудал, цахилгааны асуудал нь шийдсэн байгаа учраас одоо бол энэ дээр бид нар байршлын хувьд л яриа байхгүй. А дараагийн зөв сайлуулах үйлдвэр, зөв боловсруулах үйлдвэр яригдвал байршлын асуудал яригдана. А гангийн үйлдвэр энэ нүүрс, хэм, кокс хэмийн үйлдвэрүүд дээр бол бас байршлын асуудал яригдана. За зөв. За нэг талаасаа ингээд бид нар ярьж байгаа энэ нүүрс, зис маш олон жил яригдсан энэ босруулах үйлдвэрүүдэ барайг багт. Нөгөө талд нэг ховор метал гэдэг сэдв гарчихчаад Монгол улс чинь их баялагтай. Зөвхөн энийг ашиглахад л хамгийн дэлхийн баян улс болно гэж хүмүүс гадны хүмүүс их зөвлөд байгаа юм. Манайх өөрснөө энэ яам бодлого юм хүм бэ нөө. За бид нар энэ асуулыг бид нар ярьж олон жил ярьсан. Засгийн газар болгон хөтөлбөртөө оруулаад ингээл үгэндээ газрын ховор элемент гэж форум болгоно гадны форум болгон тэр ярьдаг. Critical mineral гэдэг одоо олон улс дээр бол нэлээд чухал ач холбогдол өгч байгаа болон үнийн хувьд ч гэсэн одоо түүхий эдийн хувьд бол маш их хэрэгцээтэй болон үнэтэй болж байгаа юм асуудлууд байгаа. А саяны засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт энэ асуудлыг тусгасан байгаа. За манайд бол бас яг одоо юу гэдэг юм тухайлах юм бол бүгд нарт хятад улсын өвөр Монголын газрын хаврын ордтой энэ төр харьцуулах юм бол маш бага. Бид нар ингээл яриад л буруу зөрүү яриад хит улс төржөл энэ асуудлаа гацаагаар зогсоохтой л сайн. А яг зориг гаргаж шийдэл гаргаад энэ салбараа хөгжүүлнэ л гээд одоо хоосон тунхаглаад байдаг. Тэгэхээр энийг явал ажил болох тал дээр бид нар бас зорж ажилланаа. Тэгэхээр энэ бол дэлхий одоо дэлхийн одоо уулуурхаан бүх экспонууд дээр хамгийн хурцаар яригдж байгаа юм л асуудал. Саяхан ерхий сайд очиж үзсэн лээ та бас харагдсан. Энэ газрын төс боловсруулах үйлдвэрийн маань үйл явц ямар байна? Бид эндээс энэ одоо эхлүүлсэн юм аа хамгийн дөрөвд ашиглалтанд орохыг хурдтай ажиллаж байгаа гэж чинь эндээс л хармаар байгаа байхгүй. За газрын төс боловсруулах үйлдвэр дээр сая очиж ажилласан. Энэ бол анх энтикийн засгийн газрын 1 тэрбум долларын одоо тэрбум доллараар баригдах үйлдвэрийн төсөл тэрбум 200 болсон одоо 1.6 тэрбум гэдэг. Яг тэгэхээр энэ ковидын үеэр бас энэ дэлхийн зах зээл дээр энэ бүтээгдэхүүний үн ханшин гэдэг өсөөд байна л да. За нэг зүйл хэлэхэд энэ бол зээл. Одоо төлөх хугацаанд жоохон хойшлуулж чадж байгаа ч гэсэн Монголын ард түмэн төлөх зээл. Тэгэхээр энэ төсөл зайлшгүй амжилтанд хүрэх ёстой. Хоёрдугаарт энэ бол Монгол улсын үндэсний аюулгүй байдлаа холбоотой асуудал. Ягаад гэвэл Монгол улс одоо шатхуун, тунгалаг нефть бүтээгдэхүүний 100% гадны хамааралтай юм улс. Тэгэхээр нодлон намар бензин шатхуун тасалдахад юу болох вэ? Тэгэхээр энэ асуудлыг бол бид нар шийдэхин тулд дотоодын энэ үйлдвэртэй болох хэрэгтэй. Тэгэхээр үйлдвэрт чинь үйлдвэрээ нэгдүгээрт барьж дуусгах, хоёрдугаарт энэ үйлдвэрийг түүхий төсөөр хангах гэдэг хоёр маш том асуудал байгаа. Тэгэхээр энэ асуудал бас
жил дөрөв цэвэлгийн яамн дээр нилээдгүү одоо хамаарч хийгдэхэр байгаа. Мэдээж ажил болсон юм бас бус одоо цаад бэрхшээлүүд байгаа. Тэгэхээр энийг бид нар бол одоо ард нь гараад хийн. Миний хэлсэн тэр хоёр дахь асуудал буюу 1.5 сая тонн түүхий төсөөр хангах одоо асуудал үүсэж байгаа. Тэгэхээр бид нар яах вэ гэхээр одоогийн газрын цэсны бүтээгдэхүүн түүхий төсний олборлолтоо нэмэгдүүлэх шинэ өхөөсөр олох тал дээр бол маш их одоо анхаарч ажиллах ёстой. За энэ чиглэлд бол мэдээж анх санаачилж чиглүүлсэн Монгол Улсын ерөнхийлөгч, за Монгол Улсын эргэн сайд нар бол бүрэн одоо ач холбогдол чиглэл өгч шахаж ажиллаж байгаа гэдэг юм. За газрын цэсны үйлдвэрээ баригдтал бид нар хараад бас байдлаа бүрэн ангаж чадахгүй л явна. Тэгэхээр нөгөө байж байгаа л нэг Оросд одоо хом юу гэдэг нийлүүлэлт хомсдохгүй үн нэмэгдэх үе гэдэг болгоомжлол айдас хүч байх шүү дээ бид нарт. Хэр доктортой байх вэ? Саний бүтний альчлаас хэр нөлөөтэй байх вэ? А яг зөв. Оросд баг нуусаа Монгол улс альчж байгаа альчлын хүрээнд Оросын холбооны улс эрчим хүчний сайд цивилиев сайд бид хоёр одоо хоёр хилцээр дээр гар хэсэг зурсан. Үүний нэг хилцээр нь бол Монгол Улсын газрын цэсны бүтээгдэхүүнээр доктортой анх хэлцээр байгуулагдсан. Тэгэхээр манай ард иргэд маань одоо 50 байж болно. Тэрний үг гэж юм хэлэхээр Оросын холбооны улсын экспорттой холбоотой ямар нэгэн хориг гарахад тэрэнд Монгол Улс хамаарахгүй гэж ингэж ойлгож болно. Тэгэхээр энэ одоо зах зээлийн хангалт талдаа асуудал гарахгүй. Өнөөдрийн байдлаар бид нар нэг AE92 бензиний нэг 28 хоногийн нөөцтэй дизель төшний 45 хоногийн нөөцтэй байгаа гэдгийг бас энэ дашрамт хэлж. За, үнэхээр сайн мэдээтэй. Ийм цаг үед уулархан сайттай бол хуч хийлгэхээр ингэж сурцсан байна тийм үү? Аж үйлдвэр эрдэс баялагын сайттай ярилцлаа. Ингээд хүлцэн ирж ярилцлага өгсөнд баярлалаа. Таны ажил амжилт хүсье. За, баярлалаа. Та бүхэнд бас ажил амжилт хүсье. За, олон дахин ярилцгаа тантай. За, баярлалаа.